дөрөвдүгээр сарын 2-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн улсын тэмдэгтийн урамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль болон тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслүүдийн хилц хэсэх асуудлыг төсвийн байнгаараа 2020 оны 4-р сарын 7-ны өдрийн уралдаанаар хэлцлээ. Улсын их хурлаас 2017 онд батлсан малын генетик нөөцийн тухай болон аж ахуйн үйл ажиллагааны тусгай хэрэглэн тухай хуулиар шинээр малын үйлдвэр амыг бий болгох, үр өндгөн эс сүрлийг үйлдвэрлэх, бичил биетнийг өсгөрлөх, үржлийнхээс бусад мал үржүүлгийн бүтээгдэхүүний гадаадад гаргах үйл ажиллагааг тусгай зөвшөөрлөлтөөр эрхлэхээр заасны дагуу үржлийн бусад мал гадаадад гаргах тусгай зөвшөөрөл олоход улсын тэмдэгтийн урамжийг ноогдуулан авахар холбогдох хууль тогтоолын төслийг босруулсан байна. Улсын тэмдэгтийн урамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалын хилц хэсэх асуудлыг байнгын орооны хуралдаанд орсон гишүүдийн олго дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ улсын тэмдэгтийн урамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль болон тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн хилц хэсэгт ларах төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарлаа хандуулсан баярлалаа.